За, сайн байцгаана уу. Өнөөдөр ерөнхий дэвтрийн данс яаж нээх талаар авч үзье. За, үүний тулд банк ерөнхий дэвтэр ангиллын ерөнхий дэвтрийн данс гэдэг рүү орно. Ингээд за 11-ийн 01, 11-ийн 02 гээд 11-ийн 11 гэж үүссэн байна. Одоо энэ дээр шинэ данс үүсгэхдээ шинэ данс гэдэг рүү ороод за эргэлтийн хөрөнгө нь мөнгө мөнгөтэй адилтгах хөрөнгө, дансны нэр нь харилцах хас банк гэдэг аваад үзье. Харилцах хас банк. За. Дансны код нь 11-ийн 12. За, ингээд данс үүсгэх. За, ингээд шинэ бүртгэлийн данс үүслээ. За, энэ данс маань 11-ийн 12 гээд харилцах хас банк гэж орсон байна. За, иймэрхүү маркаар ерөнхий дэвтрийн дансыг үүсгэнэ. Анхаарал хандуулсан явдалд баярлалаа.